хуулийн дарга ирэх шүү дээ. Монгол Улсын Засгийн Газраас 2020 оны 11-р сарын 20-ний өдөр Улсын Хуралд өргөн мэдүүлсэн нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийн хилцэх хэсэг асуудлыг Улсын Хуралын чуулганы 2020 оны 11-р сарын 27-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хилцэж, анхны хилцүүлэгт бэлтүүлэхээр Төсвийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2020 оны 12-р сарын 1-ний өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулж, дараах санал дүгнэлтийг гарган та бүхэн танилцуулж байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хилцэх үед Улсын Хуралын гишүүнжээ Бач Жаргал төслийн 1-2-р зүйлийн бүх төрлийн малын тижэл гэснийг мал амьтны бүх төрлийн тижэл гэж өөрчлөх санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 62.5% төслийн 1-р зүйлийн боловсруулсан ургамлын тос гэсний дараа дотоодод борлуулсан мал амьтны бүх төрлийн тижэл өвсгэж нэмэх санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 62.5% мөн төслийн 3-р зүйлийн хуулийн хэрэгжих хугацаа хэрэгжиж дуусах хугацааг 2021 оны 5-р сарын 1-ний хүртэл гэснийг 2021 оны 7-р сарын 1-ний хүртэл гэж өөрчлөх саналыг гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 68.8% саналаар тус тус дэндсэн болно. Зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрх мөшүүдээ нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийн анхны хилцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За, ажлын хэсгийн гишүүд төрүүчих тамаа мөн анхны хүмүүстэй ажиллах гол дөрөн сайд мэд сайхан нар ахлуусан ажлын хэсэг оролцож байна. Яамны газрын дарга Болорч болон Өнөнбат оролцож байгаа. Цолмон Жаргал нар оролцож байгаа. За, ингээд байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдуулан асуулт асуух Улсын хурлын гишүүд байна. Батцуур гишүүний төсөл энэ яас олмолч. За, архим гишүүн Бямсрынгийн энх амгалан асуулт.